За баярлалаа та бүхнийг өглөөний амгалан айлтгая. За би нэг тодорхой асуудал ярихгүй болохгүй байна. Энэ 2 жил дараалан өвөл өндөрсөн. Энэ жилийн хувьд бол одоо бүр байгалийн гамшигт үзэгдэл нэрвчлээ. Нийт улс орон даяар бараг 80% нь зуудтай. Тэр дундаа энэ зүүн 3 аймаг бол үнэхээр хүнд байна. Засгийн газар өндөржүүлсэн бэлэн байдал зарласан. Энэ хүрээнд шуурхай бүлэг томилсон. Ингээ бид ажилласан. За сая бол улсын хурлын 7-р тогтоолын дагуу Монгол улсын засгийн газар 2024 оны бүсшилсэн хөгжлийн үзэл баримтлал болгон зарласантай холбоотой энэ бүсшилсэн хөгжлийн талаарх танилцуулга хэлцүүлгийг да зохион байгуулж ингэж 3 аймгийн 20 гаруй сумдаар явлаа. 3000 гаруй одоо иргэдтэй уулзлаа. Бидний хийж байгаа энэ уулзалтын дээр бол хөдөөгийн малчид төлөөлөлөө одоо эрилж их өргөнөөр оролцсоо. Үнэхээр нөхцөл байдал бол амаргүй байна. 4 сарын 1-ний байдлаар улсын хэмжээнд бол 6 сая мал хорогдсон байгаа ийм дүн мэдээ байгаа. А бидний явсан сумдууд ялангуяа энэ төмөр одоо гэж нэрлээд байгаа тэр мөсөн зуудтай байгаа газрууд бол одоо сумд бол малынхаа 50-аас илүү хувийг нь алдсан сумдууд олон байна. Энэ бол цаашдаа нэмэгдэхээр байна. Та бид нар бүгдээрээ мэдж байгаа хавар яагаачгүй байна. Ер нь мал одоо ногоон үнэрлээл мууддаг шүү дээ. Монгол улсын засгийн газар их хурлаас энэ өвлийн бэлтгэл ажлыг хангахтай холбоотой үйл хүнд болохтой холбоотой шатраалсаар хэмжээнүүдийг авч хэрэгжүүлсэн хэдий боловч энэ үнэхээр давагдашгүй ийм одоо нөхцөл байдал үүсчлээ. Тэгэхээр одоо бол ерөөсөө л өнөөдөр энэ малчин төмний өмнө тулгамдаад байгаа энэ ажил асуудлыг яаж шийдэх юм бэ? Бидний одоо яриад байгаа тэр малчтын зээлийн асуудлыг яах юм? За тэр мал алдсан иргэдийг малжуулахтай холбоотой цаашлах юм бол энэ орлого ажлын байрыг одоо яаж энэ цогцоорн ажил асуудлыг шийдэх юм бэ? Энэ дээр бол ерөөсөө бид нар цаг алдах ямар ч нөхцөл байдал байхгүй байна. Маргаашийн тухайн асуудал биш, өнөөдрийн тухайн асуудлыг одоо дөрвтэй шийдэх ийм шаардлага байна. Харин заяатай нь бол энэ сүүлийн 2 бүрэн эрхийн хугацааны улсын хурал засгийн газар энэ баялагын реформтой холбоотой энэ шинжилгийг бол дөрвтэй хийж байгаатай холбоотойгоор Монгол улсын одоо төсөв давж бийлсэн зөвхөн одоо 5 толгой нөгөө алдагдсан Эрдэнтес хэдл одоо 6 их найдаар хөрөнгө төвлөрч байгаа асуудлыг өчигдөр ерөнхий сайд танилцуулганда хэллээ шүү дээ. Тэгээ ийм одоо болцоо байгаа. Үнэхээр бол энэ улсын хурлд одоо 5 бүр ерхийн хуцаанд сууж яхад энэ өмнө нь бол ерөөсөө нөхдүүд энэ баялагийн реформтой холбоотой энэ шударгаас ашиг сонирхол авилгалаас ангид байхтай холбоотой ийм асуудал дээр бүл ерөөсөө ер нь ган хийхгүй шүү дээ. Үй үйийн парламент би хотлай мэрэгөө бодтой. Энэ хурал сууж байгаа улсууд нэг хэсэг нь бол ерөөсөө ямар хандлагатай байдгүй вэхэр зэрэг зан дарга юу гэж хэлнэ үү? Мань дагна гэсэн ийм байдлаар гүлийгээ сууж яадаг. Нэг хэсэг нөхдүүд бол яадаг вэхэр зэрэг ашиг сонирхлын асуудалтай холбоотой өөрийнхөө нэг жижигхэн ашиг сонирхлын асуудлыг гүйцэлдүүлсэн бол тэгэл амандаа ус болгосон юм шиг л одоо ингээд таг сууж яадаг. Энэ оюу толгоо, энэ 5 толгойг 100 жилээр хятадын компанид энэ оюут толгойг үндсдэн дамсан компанид өгөөд улс орноо одоо 2.3 тэрбум долларт оруулчихад ингэж сууж байгаа шүү дээ. Тэгээ ийм байсан харин одоо энэ дарга нар энэ 2 бүрэн эрхийн хугацаанд ажилласан ерөнхий сайдууд энэ байгалийн баялагын одоо реформтой холбоотой асуудлыг тавьсан учраас одоо харин нөгөө дугуй байдаг улсууд чинь бүгдээрээ энэ тэндгүй салхины аястагаад одоо яриад байдаг болсон байна. Гэхдээ сайн. Одоо энэ асуудлаа бол сэгслээ тэр баялагын сангийн хууль, энэ баялагын реформтой холбоотой энэ хулгай худлаар алдсан юмнуудаа одоо татчих хэрэгтэй шүү дээ. Стратегийн орд газруудаа авах хэрэгтэй. Тэгээ ийм учраас бол ерөөсөө миний товчхон тавиад байгаа энэ асуудлыг одоо шийдэж өгөөч. Үнэхээр амьдрал бол хүнд байна. Энэ Монгол улсын чинь одоо 300 мянган өрхийн тэдрийн цаад талд байгаа нийт хүн амын чинь одоо 50-аас илүү хувь нь амьдрал байдал ийм хүнд нөхцөлд ордсон, байгалийн гамшигт нэрвэгдсэн ийм байж байхад бид нар ерөөсөө цаг хугацаатай уралдаж
энэ асуудлыг яаралтай шийдэх хэрэгтэй байна гэж